Нэм тэргээс урдсан сэргийлэх тухай хуулийн төслийг бас сайн судалж үзье гэдэг нь бол зөвөө. Тэгээд яг дараагийн удаа оруулах нь үст. Гэхдээ энэ бол бас цаг үеийн тулгымдсан асуудлуудыг шийдэх гэж байгаа юм байна. Энэ дэвшилт технологи, камержуултын асуудлыг нэгдсэн системд оруулах тухай яригдж байгаа юм байна. Энэ дээр нэг гурван зүйлийг л анхаараарай л гэж би ингэж хэлэх гээд байгаа. Одоо дараа нь оруулж ирэхтэй. Улсын хэмжээнд одоо 6686 ширхэг камер байна гэдэг. Тэрний 4216-д ажиллаж байгаа 1251 нь огт ажиллахгүй байна. 2470 камер нь ерөөсөө дуудагдсан шаардлага хангахгүй байна гэдэг юм яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд нэг камержуулж гин гэдэг нэг мөнгө төсөв байх юм улсын төсөөс гараад тавигдчихдаг. Нөгөөх нь дүрсч авдггүй, ажилдагчгүй. Тэгээ нөгөө тавьчихад тэрийгээ одоо ингээд застдгүй, янзалдгүй, үйлчлэгээ хийдгүй, иймээс болоод нэг бахан камер нэртэй ийм байгаад болох хэрэггүй юм байна. А камержуулт байснаас болоод эн чинь хулгай зэлгээ багассан, гэмт хэрэг буурсан ийм нөхцөл байдал нилээх байгаа. За нэгдэх нь бол энэ. Энийг анхаарч одоо нэгдсэн системд оруулж байгаа бол тэр камер бичдэг, дууд өрсөн шаардлага хангадаг ийм байх хэвээр. Хоёр дахь нь энэ хөдөө орон нутгийн зам дээр бас нэг юм тэнд камержуулт юм тавиач. Хөдөө орон нутгийн зам дээр хамгийн одоо хэцүүнд одоо согтуу хөлчөө машин барьдаг, хурд хэтрүүлдэг, игнээ байр зөрчдөг, хол ангирэлтэд зөрдөг байдаг гэж зөнд юм байх. Энэ нэмийг нэг анхаарахгүй бол энэ зам тэврээ бас ерөөсө буурахгүй байгаа юм аа. За гурав дахь нь энэ камерынхаа аюулгүй байдлыг жоохон анхаарай. Тэгэхгүй бол энийг нөгөө гимп хэрэгээс урьдчилан зөрчлөг ширгэл сэргийлэх биш. Нөгөө тагнах чагнах хэрэгсэл болгоод нөгөөхөд нь хаакерж ороод тэгээд хүний эрх хэрэгчлээнд талдаа тэгээд ингээд сош сүлжээгээр дормжлоод дээрлэхэд бас боломгүй байна. Энэ чинь бас ардчилсан Монгол орн. Ийм гурван зүйл дээр яг энэ гимт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай энэ хууль нэмэлт өөрчлөлт оруулахтаа бас анхаараарай гэж би одоо хууль санаачлагчдыг шилж байгаа юм аа. Камерыг хин арчлах, хин камерын нэгдсэн системийг бий болгох, хин энэ камер ядаж нүүрнийх нь одоо тэр линзийг арччих талаар ерөөс нь ямар ч тийм хариуцсан эзэн тийм одоо зохицуулт байхгүй байна. Тийм учраас өнөөдөр Монгол улсад яг камерын нэгдсэн системийг иж бүрнээр нь бий болгоход хамгийн багадаа 60 мянган камер шаардлагатай байна. Сая Иг амгийн гишүүн хэлжсэн тэр хөдөө орон нутгийн зам, хурдны замуудыг хянах энэ одоо бүх нөхцөл байдал сум зүрэн гадруудаа бүгд нь хянахын тухайд бид нар 60 мянган камер хэрэгтэй. Гэтэл өнөөдөр 6 мянган камер байгаагийн 2 мянган зүгээр хонгоо байгаа. Ямар ч ашиглалт хийж байгаагүй. Энэ аймаг орон нутг бүр хэмтрээс урлан сэргийлэх энэ салбар зөвлөлүүд харилцан адилгүй төсөктэй байдаг. Тухайлбал Арангай аймаг 158 сая төгрөгийн төсөктэй байгаад Баян-Өлгий аймаг 15 сая төгрөг, Булган аймаг 87 сая төгрөг, Баян-Онгор 107 гих мэт нийслэлт 9 тэрбум төгрөгийн төсөктэй байдаг. За эдгээрийнхээ бид нэр 20% нь зөвхөн камерынхаа ашиглалт хамгаалтанд зориулаач. А үлдсэн төсөв нь босод төрлийн гэмтрэгтэй тэмцэх төр чиглэлээр зархан зарцуулах эрх нь тухайн зөвлөлд нээлттэй үлднэ л гэсэн ийм агуулга байгаа. Хоёр гэвэл та нэгдсэн систем гэж юу хэлэх гэж байна вэ гэж асуух гээд багшгүй. Одоогөр манад нэгдсэн систем байхгүй байна. Бид нар энэ ондоо багтаж камерын нэгдсэн системийг бий болгох ийм том зорилт тавиад ажиллаж байгаа. 2000 ажилтгүй, 2000 нь стандартын шаардлага ангахгүй, 2000 нь стандартын шаардлага ангаж байгаа. Цаашид бид нар ийм зоригтой арга хэмжээ авахгүй бол 2000 маань бас төд удалгүй одоо тэгээд ажиллахааргүй болох ийм нөхцөл байдалтай байна. Тийм учраас энэ орон нутагт энэ хөрөнгийг зөвхөн энэ камерын арчлалтанд зарцуулаа гэдэг байдлаар энэ зохицуултыг хийж өгч байгаа. Энэ бол хууль зүйн сайдын багцад байх нэртэй боловчиг энэ гэмтрэгээс урьдсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөгөө шугамд энэ юг орон нутаг өөрө хариуцаж энэ арчлалтаа хийнэ гэсэн. Гэхдээ нэмэлт нэг мэдээлэл өгөхөд бид хоёр янзын тийм камерын том одоо нийлүүлэлт хийх, хөрөнгө оруулалт хийх төлөвлөгөөтэй байгаа. Нэг нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлт дээр тэр хятадын засгийн газрын буцалтгүй тусламжаар 30 сая долларын юу үндсэндээ зогсон байдалд орсон байгаа. Солонгосын засгийн газрын 14.8 сая доллараар нөгөө цахим гав хийх байсан төслийг бид нар камержуулт болгоё гэсэн ийм саналаа гадаад иргэн ямар дамжуулаад солонгосын талд тавьсан байгаа. Хэрвээ одоо ингээд нэгдсэн системтэй болох гээд тэл камерын нэгдсэн систем бий болох гээд тэрийгээ одоо ингээд нэг дороос хяндаг болох гээд ингээд гэмт хэрэгтэй тэмцэх үр дүнтэй чухал арга гэж ингэж үзэж байгаа бол
Наад нэгдсэн стандарт болмоор байна. Тэрхүү хятадаас нэг хэдэн камер авчраад авчихсан. Солонгосоос нэг хэдэн камер авчраад авчихсан. Оросоос нэг хэдэн камер авчраад авчихсан. За хэдэн баруун нэг камер авчраад авчихсан. За нөгөөдүүл нь системийн хувьд тохирохгүй. Тэгээ тэрийг хийх гэхээр нөгөө хоорондоо ингээд үзээд байдаг. Ийм маягаар одоо ингээд сэлбэг хэрэгсэлэн ч олддоггүй. Тэгээ нэг удаагийн хэрэглээний ийм болчихгүй гэж санаа зовж. Тийм учраас нэгдсэн стандарттай байгаарэ гэж. Энийг заавал оруулж өгөөрэй. Тэгээ нэгдсэн засвар үйлчлэгээний төвтэй байх хэрэгтэй. Тэгжиж явахгүй бол одоо энэ MobiCom-ийн үр дэлбэрийнх чинь бүгд нэгдсэн засвар үйлчлэгээний төвтэй шүү дээ. Тэн дээрээ сэлбэг хэрэгсэл төр бүнууд нь бүгд байж идэг. Тэгэхээр нэг одоо сайн камерын дистрибьютор болд юм уу? 1 2 3 одоо системийн тохирдог камерын жуултын тэр системийн тэр дистрибьютор болохгүй бол сэлбэг хэрэгсэл ирэхгүй. Тэгж ингэж хийвэл наад чинь жоохон хүний нөөцтэйгөө засвар үйлчлэгээний ажилтнуудтай болохгүй бол аймагуд дээр орон нутгад дээр гемт хэрэг дээр камераар засаараа гэдэг мөнгө тавиад тэрийг засдаг мэрэгжлийн хүн олдохгүй. Нэгдсэн нэг юм удирдлагатай байгаараа гэж юу үсэж байгаа. Хоёр дахь нь энэ аюулгүй байдлаа сайн бодоо. Камер жуулчид одоо 60,000 камертай боллоо гэдэг, тэгээ ресторан давяж тавилаа гэдэг, тэгээ сүулдэ одоо ингээд нэг ресторан баарны хамгаалагч барьмаа гаргаж ир цацаад байвал энэ одоо юу болох? Нэг орц хонглын жижиг гаргаж ирээл одоо мэдээлэл гаргаж цацаад байвал юу болох? Нэг цагдаагийн албан хаагч ингэрийнхээ камерыг асаачаад үгөөдөөд байсаа өгцөрөө хэрэлчээ тэрийг тастаа тавьчихвал юу болох вэ? Тэр энэ мань өөрөө сүулдэ ингээд харлуулдаг, дарамтлалдаг, шантаажилдаг нэг ийм арга хэрэгсэл болчих үед ээ. Хүний эрхийн асуудлаас энэ талаасаа бодоорой. Тийм учраас аюулгүй байдлыг сайн бодох хэрэгтэй. За энэ цахим гарын үсэгтэй кибер аюулгүй байдлаа энэ юмтай холбоотойгоор цахим аюулгүй байдлыг сайн анхаараарай. Энэ хов хүний аюулгүй байдал энэ олон юм чинь тэгээд энэ дээр нөлөөлчих вэ гэж бодож байна. За гурав дахь асуудал нь бол энэ нийтийн хэв журам аюулгүй байдал гэмтрэгээс урдсан сэргийлэх. За энэ автомын хөдөлгөөний аюулгүй байдал дээр энийг давхар ууж өгөөрэй. Хамгийн их одоо хүний ам эрсдэж байгаа энэ юм зүйл бол автозамын хөдөлгөөний аюулгүй байдлыг зөрчсөнс олж байгаа. Тэр зөрчсөнс олж хурд хөтлөрөө хэтрүүлсэнс олж холын гэрэлтэй явснаас олж согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсноос болж игнээ байр буруу эзэлснээс болж энээс болж одоо эрдэнэ хүний ам эрсдэг асуудал их байгаа юм аа. Ийм учраас энийг бол нэлээд сайн анхаарал тавьж энэ камер чинь өөрөө ядаж хурд хэмжигчтэй байх ёстой шүү гэдэг юм хэлэх гээд байна.